Өдрмийн төв төлөөс ажиллах хөдөлмөрийн ахтамаас мэдчилж байна. Манай байгууллага боломжлол болгон хийдэг ажлын танилцуулга хэрэгжлээ ажиллаж байна. Эхний удаагийн эмчилгээ Токиотод байрлалтай брендинг дэлгүүр бөгөөд брендинг бүтээгдэхүүнүүд онлайны худалдаалт гэх компани юм байна. Нэгээс хоёр хүнийг сонгон шалгалтаар авахар хайж байна гэсэн мэт. Ажлын цагийн хувьд өглөө 10-аас 11:19 цагийн хооронд сарын цалин нь 22,000-аас 50,000 болох өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 удаа амардаг илүү цаг гэх магадлалтай. Байлны төвшингийн хувьд өдөр тутмын харилцан гэдэг агаар хэлцэж ажиллах байхад боломжтой гэсэн. Энэ ажлын маань ярьслага 10 сарын 31-нд буюу маргааш нэгэн гарагтай. Тэгэхээр та бүхэн нэгэн гарагийн 12 цагийн ажлын өдрлөгтэй орчих байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ялцлага, 16-аас 18 цагийн хооронд ялцлага нь хариуцлагатай байна. Ажлын мэндийн баярлалаа. Өмжилтгсэн.